Yes, биеийн илүүдэл ус авагч. Бүсгүйчүүдээ, дэгжин даашин зар гангарч богино шорт юбэг өмсөхөд тань биеийн аль нэг хэсэг тань бэлэн бус байгаа юм шүү. Илүүдэл үснээсээ санаа зовж дуртай хувцас өмсөж чадахгүй байгаа бол та яг одоо Trade Shop-оос Yes, биеийн илүүдэл ус авагч хэрэгслийг сонгоход хангалттай. Илүүдэл үснээсээ салах цаг одоо ирлээ. Дэлхийн нийтийн бүсгүйчүүдийн зүрх сэтгэлийг эзэмдэгч цэмцгэр хэрэглээ. Yes, биеийн илүүдэл ус авагч хэрэгсэл. Yes, биеийн илүүдэл ус авагч нь хоёр төрлийн хушуутай. Эхний хушууг та биеийн ус их ургалттай хэсэгт хэрэглэнэ. Жишээ нь хөл суг гэх мэт. Харин энэхүү хушуугаар нүүрний шар ус, гарын өнгөц үснүүдийг төвгүйхэн аваарай. Хушуунд мөн лазер гэрэл асч байгааг та харж байна. Энэ нь илүүдэл үсийг авч байх хугацаанд үсний уг хэсэгт шарах үйлчилгээг үзүүлж дахин ургах үйл явцыг саармагжуулна. Ингэснээр аажмаар биеийн илүүдэл үсний ургалт зогсоолно. Мөн Yes, биеийн илүүдэл ус авахч хэрэгслийн хушуунууд нь огтхонч үсийг зулгаахгүй, арьсыг гэмтээж цочроохгүй. Цэнэглээд ажилуул. Адаптер USB холболт дагалтна. Одоо wax хэрэггүй. Салон зорж мөнгө өргөх шаардлагагүй. Татуурга хэрэглэж арьсаа зүсч эсэхээс татгалзаарай. Зүгээр л Yes, биеийн илүүдэл ус авахч хэрэгслийг сонго. Танд санал болгож байгаа биеийн илүүдэл ус авахч хэрэгслийг хэрэглэсэн 10 эмэгтэй тутмын 9-т нь бүрэн таалагддаг хэмээх судалгаа байдгийн байна. Цэвэр цэмцгэр байдлыг эрхэмлэдэг бүсгүй танд Yes, биеийн илүүдэл ус авахч хэрэгслийг санал болгож байгаа юм. Энэхүү хэрэгслийг удаан хугацаанд хэрэглэсний дараа биеийн илүүдэл үсний ургалт аажмаар зогсдог гэдгийг та бүхэнд дахин сануулъя. Та одоо татуурга, wax зэрэг хэрэглээнээс татгалзаж Yes, биеийн илүүдэл ус авахч хэрэгслийг сонгоход хангалттай юм. Дэлхийн нийтийн бүсгүйчүүдтэй хөл нийлүүлэн алхаж дэгжин хэнцэр харагдацгаая. Yes, биеийн илүүдэл ус авагч.